Feedback нь аймар орж ирдэг. Тэгээ нэг би чамайг ийм гэж бодсон чинь чи эргээгээд яг ийм хүн байж. Бичлэгэн дээр аймар ингээл үү аа гэдэг хүн яг бодит амьдралд байсан чи ямар даруухан мархан вэ? Өөрөө. Бид хоёрын зургийг авах гэж хэлсэн чинь. Бид хоёр унтж байгаа зургийг авах гэсэн чинь. Миний бүр нүд мүд хоёр бүр ёстой хавдалтын байдалд орсон. Яа, манай охид бол хэрэг зүгээр ёстой. Би тэдэд аймар гоё хийх reel бичлэгийн санаа олсон. Одоо бас. Одоо бас гаръя. Би таныг шүү зүүдлээ. За. Би яг над яг жоохон муухай зүүд шүү зэ. За. За, камеран дээр хэлээд хэрэггүй байхаа. За. Жоохон. Alexa, play Gravity by Sara Bareilles. Yeah. Play music by Sara Bareilles on this Echo. Нэг блог ч юм байна да, хоёлаа өглөөнийхөө блогийг ингээд тавьчих. Бас 0 дараад. Аа, хөөрхөн бас яагаад чи яг хөөрхөн блогийг хийгээд яриад яваад байгаа юм биш үү тий? Бас дундуур нь хөөрхөн. Тийм шүү дээ. Сайн биш. Би ингээд нөгөө нэг энд тэнд очихоор ухаан алдчихдаг за юу. Чикаг хамкаг ороод блог хийндэ гэж бодоод явж байгаа л энд дали харагдаж байна уу чамд? Жоохон дали харагдах юм. Мөн үү? Хаана яаж хийв? Камер жоохон дали байна уу? Манай дандаа 6 цаг болж билээ. Аа тийм, би тэр өчигдөр цагийг хараад энэ цаг нь хараад за одоо 10 минут сууна. Одоо 10 минут сууна гэсэн чинь яг л ерөөсөө хөдөлдөггүй цаг. Харин тэгээ энэ ямар удаан цаг вэ? Дандаа нөгөө Ой ой. Энэ аймар тэгдэг. Аа яагаад тэгдэг вэ? Энэ яг ч 6 цаг юм байна. Угаасаа хоёрын тоонд байхгүй. Окей, нөөдгийг шалгахгүй бол түрүү. Чи камер эхлүүлээ. Тийм. Яаж юм бэ? Камер камера яаж юм бэ? Би чамайг штэ. Тийм ээ. Миний хувьд бас жоохон болоод болчих юм. Манай кликгүйгээр угаасаа бас блогийг төсөөлөшгүй байна. За ингээд өнөөдөр Сувтаа жижи нөө нэг баачи ялтын гэдэг шиг. Ярилцлаганд оръё. Одоо чи ярьсан дахь бодлоо ярьсан. Чи анх ингээд бичлэг хийх гэж. Яагаад бичлэг хийхээр болсон бэ? Ер нь яагаад YouTube хий гэж бодсон бэ? Аа зүгээр яг тэр санаа бол байгаа л байдаг гэсэн. Бодоод байдаг гэсэн. Тэр 18 минутад зүгээр юм жижиг сажиг бичлэг хийгээл, try хийгээл, бүжиглж мүжиглж байгаа бичлэг хийгээл ингээл яваал байдаг гэсэн байхгүй. Тэгээ зүгээр сонирхол нь угаасаа бичлэг хийж бүжиглэе, дуулъя гэдээ одоо бүх тэр нөө 9 дүгээр ангийн бичлэгүүд байдаг байхгүй тий. I guess ингээ бүх юм ингэж нийлж ирж байгаа за одоо гэд ингээд Одоо YouTube бичлэг зориулаа. Ялц ч өөрөө дуртай байсан. Тэгээ гарч ирээл тэгэл нөгөө нэг шинээс болоод хүмүүсийн коммент момент уншаалаа. Анхны 1000 лайк авчил. Хөө Баярлалаа. Яг тийш аймар их байгаа юм чинь. Тэр үеийн 1000 гэдэг чинь одоо 5 жилийн өмнөх 1000 чинь аймар Тийм шүү дээ. Үгүй одоо ч гэсэн 1000 авчих юм бол баярлалаа явж идэв шүү дээ. Би одоо Одоо тэр ингээ хараад байхад хүмүүсийн engagement нь нэг их ингэж үзвэл үзчихэл тэгээд next гэж явчихдаг. Тэгээ Facebook IG дээр тийм TikTok дээр ч хүмүүс чинь харамгүй лайк хийж байгаа сте. Тийм аймар коммент TikTok-ийн хүмүүс бол аймар engagement аймар сайн юм биш шүү нэрээ. Одоо ингээ хараад байхад TikTok бол аягүй engagement сайтай. Тэгээ би хэлээд байгаа ингээд влогоо үзээд те IG IG дээр таарад юмнууд гарч ирэх юм бол манайхаа engage хийгээрээ. Тийм. Тэгээ нэг төрлийн та хэд маань контент үзэж байгаа нөгөө талаасаа бид хэдийн нөгөө нэг хийсэн ажил ингээд бас те үнэлэгдэж байгаа болохоор үнэлэгддэг, урам орж ирдэг тий. Аха. Тэр бас аймар чухал байдаг шүү дээ. Help us аа нөгөө аймар instant message руу н ороод тэгээд Харин би тэр чигээр ингээд аймар их технологитой байгаа. Манай хэн юм хийж байна? 9 цагт хэн ирж байна өглөө? Найз нь юм уу? Тийм ээ. Найз нь ирж байгаа. Манай хүн Is that Beno? Аа, өрөөндөө ор гэж хэлээ. А тэр ингээд ер нь угаасаа аймар хамаагүй гэдэгтэй нэг аймар хүүхдээ нэг нэг орж гараал. Тийм. Чөлөөтэй хамаагүй гэдэг юм. Одоо тэгээд нөгөө нэг юм контент хийх юм. Инфлюенсер хүн байхын хамгийн гоё юм бөгөөд хамгийн хэцүү зүйл нь юу вэ чиний хувьд? Инфлюенсер хүн, инфлюенсер гэнэ, инфлюенсер гэдэг үг өөрөө аймар дургүй юм чинь. Нэг хэсэг контент creator хийхдээ хийж явсан. Буцаад байран дээр. Гоё юм нөгөө нэг хүмүүсийн юм бодит одоо ингэ таарна штэ та. Уйлаагаад байхандаа гайгүй байгаа. Нөгөө жимийн өдрийн дэлгэт оччихоороо заримдаа өөр мамануудаа санаад авахгүй юм. А энэ энэ одоо бас нэг хөөрхөн reaction аваад шүү дээ. Ээждээ аймар хайртай. Аа, тэр аймар царайг нарс. Ай. Ээж хүүгийн унаган хайр. Аав нь ингэж яг эхлээ битгээд намайг шууд толгойг маань ингээд татаж Яг тэгэхээр тэгж чинь угаасаа. Тэгээ шууд үй чи өсөж өсөж нэ штэ. Ээжийнхээ хамрыг ингээд дараа нь ээжигээ уйлуулсан байдгийн манай. Үгүй бүр нэг өдөр яасан ингээд ингээл аймар хөөрхөн ингээд хайрын өдөр харж байгаа шууд хуруугаа ингээд хамруулж эхэлсэн. Аа. Бүр энэ жижиггүй бүр дээшээ яваад байгаа ингээд гарч байгаа юм чи аймар өглөө тасгараад ингээд шууд тусгасаа. Аймар юу одоо тэгээ Блэк надраа ойртохоор ер нь жоохон ингээд энэ хаймаа ингээд хамгаалж явдаг. Аймар юм. Дахин ингээд тийм системтэй болсон те. Play play play. Дандаа ингээд хамар хамар. Улаан гэрэл гээд энэ чи одоо айгүй асалтай. Би айрс тохоо мохоог нь харсан штэ. Аймар юу болсон унтсан юм уу? Унж мунаад ер нь аймар хамаа намаа. Энэ юу? Ийм жижигхэн хуруу ингээд хамарлаа орохоор ингээд бүр дээшээ яваад очив. Тийм нэг хөө. Данаагаас асууж байсан асуултанд оръё. Чи юу хийдэг юм бэ? А тийм. А инфлюенсер байхын гоё юм нь яг нөгөө коммент дээр уншихаас илүүтэй яг бодит амьдрал дээр ингээл ганц хоёр үзэж байгаа хүмүүстэйгээ таарж байгаа шүү дээ. Тэр хүмүүсийн нөгөө би чамайг үздэг шүү, гоё юм хийдэг шүү гэдэг тэр нөгөө нэг expression аймар гоё санагддаг. Бид нар чинь нөгөө нэг дандаа л онлайны араас ингээл хараад аа за за гэж одоо тэрэндээ аймар дассан. Амьд харилцаа байхгүй. Амьд харилцаанд би эсвэл өөрөө гэр мэртээ ингээ байнгын байгаад байдаг болохоор тэгээд байгаа юм уу? Амьд харилцаа ингээ надад аймар гоё санагдаж байгаа байхгүй юу? Амьд коммент нь орж ирж байна л гэсэн үг байхгүй юу? Тийм. Одоо ингээ зүгээр тоо биш эд нар чинь ингээ хүмүүс шүү дээ гэдэг юм яг амьлуулж оруулж ирдэг. Заримдаа нөгөө нэг влог хийдэг, контент хийдэг хүмүүсийн хувьд нөгөө энэ хүн тоо болоо явчихдаг ш. Заримдаа үнэхээр ингээ нөгөө автоматар хэдэн хүн үзсэн бэ? Хэдэн мянган хүн яасан байна гэх. Хэцүү зүйл нь чиний хувьд юу байдаг вэ? Хэцүү. Бүр яг инфлюенсер байхын гэдэг юм ярьж байгаа зү тэ. Инфлюенсер байхын хэцүү зүйл нь юу ч юм уу? Аймар бие барих шаардлагатай болчдөг. Тэ. Аа бас нэг юм амьд яг энэ бодит амьдрал дээр хүмүүсийн ингээд юм амьд attack нь аймар орж ирдэг. Тэгээ нэг өө би чамайг ийм гэж бодсон чинь чи эргээгээд яг ийм хүн бэ. Бичлэгэн дээр аймар ингээд үу гэдэг хүн яг бодит амьдрал дээр ирсэн чи ямар даруухан маруухан юм. Чи ийм биш чи өөр юм биш тэгээ бараг ингээд хоёр two face гэх гээд байгаа юм уу? Нэг тийм хүү амьд attack тэр жоохон онцгүй байдаг нөгөө анхны impression гэдэг утгаараа нөгөөх нь болохоор олонний газар явж байгаа бол угаасаа үн чи бие цэгнэх хэрэгтэй болчдөг. Хаа хамаагүй тийм орилж хашгираад байхгүй. Би сая жижигээс асууж байлаа. Тэр ингээд бичээд нөгөө блог дэвтрээ бичээд анх ингээд гаргаад бэлэн болгосон чинь ямар Аймар гоё эсэж би нөгөө нэг өөрөө юмаа vision хийгээд нөгөө юун дээр бичгийн цаасан дээр ингээд яг юмнуудаа хийгээд байгаа юм шиг ингээд draft хийж байсан байхгүй юу. Тэр мэдрэмж тэгэнгүүт яг тэрийг харж байгангуутаа яг өөрийн гар дээр яг аваад гараад ирсэн чинь бас айгүй гоё. Тийм бүр оо эндээс илүү ингээд хийж болох юм бай гэдэг юутай. Тэр жижиг ирэнгүүт нь дэвтэр яасан бэ? Надад авчирсан уу? Монгол жоохон юу болчихсон байгаа. Stuck болчихсон гэх юм уу? Нөгөө нэг ганц хоёр delivery issue эдрээс болоод тийм. Гэтэ удахгүй буцаад бас хүмүүст хүрээ тэгээд би наашаагаас хэдэг аваад тэгээд тань руу явуулъя. Тэгээд clear та хоёрт явуулъя. Тийм. Би яг бүр ингээд нэг хөөрхөн гаднаас нь харахаар аймар хөөрхөн харагдаад доторх нь хармаар санагдаад Монгол англи аль санагдаад. Тийм үү. Блэк аймар эвгүй заяа. Миний утсыг өмнө нь нөгөө хамаа өгчхөр ингээд нөгөө нэг community юун дээр зураг мураг оруулсан. Тэгсэн чинь аавтайгаа хамт унтаж байгаа зураг оруулсан. Бүр ингээд нэг сонин сонин ингээд бичээд оруулсан. Тэгээ нөгөөх нь ингээд доор нь бахан коммент моменттэй явж байгаа байхгүй. Тэгээ би аа нөгөө нэг болж чадахгүй зураг мураг авч оруулж чадахгүй найхан нэг шүү дээ. Заримдаа ингээд зааж миний энэ ямар харагдаж байгаа юм бол мал гээд нэг авчихдээ шүү дээ утсан дээрээ. Манай өвдөх гээд байна уу гайгүй нөө. Ингээд нэг нормал жоохон драматай байгаа юм шиг. Хоол хүлээгээ жоохон дөрвөн нүрээд байгаа юм. Энд hungry одоо. Аа одоо ямар удаж байна гэдэг юм уу? За нас. За яа. За тэгэхээр хэдүүлээ гай гар шалахъя гадаа яхаас өмнө те. Зогсоох. Бид гурав энэ ярихгүй гадаа. Энэ хоёрыг тоглоулаа те би. Sure. Би бараг угаасаа тав хүүхэд нь болж байгаа. Энэ хоёр хүүхдийг би жоохон гадаа тоглоулаа. Yeah, ингээ camera on camera again явлаа. Намайг тоглуулна л гэнэ Мендоза оруулна л гэнэ чинь. Гарч ирэх шиг байна. Битгээ би өөрийгөө харахгүй бол нэг баамга шиг юм үсрээд байна. Яг яагаад вэ? The bacon was really good though. Хүүхдүүд энэ ширээн дээр ярьдаг лээ. Бид тэндээ идэх гэж чинь хоолоо. Huh? This one. Where oh I'm not a monkey, huh? It's this one. Partner. And are on our way to you. Tarzan. A new I know. Tarzan. А энэ. Are you climbing on mommy? That looks very high. Probably where you last home. If not, Энэ за. Wendy-гийн дуртай. Cute. By the water. Ямар яа юм. Тэ хөөрхөн юм аа. Mom, it's gonna grow up to be huge. Яа томорхон хараа. It's gonna get big. Huh? Is it Yeah. gonna grow up to be like Ямар humongous? эгдүүтэй юм бэ явж байгаа. Mom, it's gonna grow up to be like this big. Блэки энэ хараа ямар хөөрхөн юм бэ миний. It's gonna grow up to be like this big. Don't Not touch it. very It'll old. bite your finger off. Энэ амьтан бо яа итал арга болохгүй. Аймар том юмнууд дээрээс нь хараад байхаар тий. Don't run it over though. Look where you're going. Don't step on it. Харуун. That's cool, huh? What do you think, Blake? You. За чи жоохон замаар гарахгүй юм хонгороо. Don't let it, baby. All right. За явлаа. Let's let it go. Blake, don't die. Should I do that with my gum? No. Just follow. За Блэк шүдэр дараа Чулуу нүлгэх тэмцээн. Ой. Good job. Good job, Blake. Ямар positive юм бэ миний үеч. Оо, хоёр. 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 Хоёр байсан. Дараа нь Brandon's gonna do it, right? Yeah, maybe. Өөр өсөлттэй дагаад юм дөө. Blake. Maybe. Dad, do your watch Dad. Хэд хийсэн? Dad, do yours. I gotta find the right rock. Жижитэй хот үзүүлж байна. За баярлалаа. Thank you. Манай жижи өөрөөсөө юм үзээд аймар явж байна. Бид цаа алхаж дуусчаад ийшээ юу яах гээд. Кофе авч уух гээд. Гэтэ манай нэг энэ нэг хөөрхөн хэсэг байд юм аа. Нэг иймэрхүү нэг хөөрхөн хэсэг байдаг байхгүй юу? Яах вэ? Find a place to park. Гэтэ манай downtown байдаг штэ жижи. Уг нь downtown байгаа. This isn't downtown. This is not downtown. This is just a little kid area. Яасан бэ миний хөө? Хоёр хүүгээ харъя нэрээ манай хоёр хүү. You're done? Манай хоёр хүү. Мама Гэртээ найз найз таныг бичлэг хийхүүгээс чи мам утсаараа хийгээ өгч штэ. I'll use it. Оо ямар хөөрхөн байгаа штэ. Thank you. Мам энүүгээр юмаа хийлтэй мэн. Мэн Би нааштай өмнө балгаа залгаа гэж үсэт. Dad, remember the dead rat? The dead. Аймар нэг teenage boy шиг байгаа. It's dead rats. Цэцэн үү? Оо. So, ah? Unlock? Oh. Eyes. Here now, and when you're at the 26th, you're gonna go. Oh, that'd be crazy. Хөтлийгээд штэ за хөтлөө. За But хөтлөө. she's, didn't they say Манай хамтлагийнхан явсаар байна. Оо, наашра хаачж байгаа юм Яванда. Хаачж байгаа. Энэ хоёр маань Теслагаа дуудах гээд. Нөгөө Тесла өөрөө унадаг модтой байгаа байхгүй юу. Тэгээ одоо ингээ өөрийгөө авчрах юм. Бид нар л өөрсдөө ирэх байхгүй машин өөрөө ирээд бид нарыг авна. Keep holding it. Чи ойлгох. Doesn't seem like it's working. Maybe it needs to be maybe the parking brake. Look at this. Oh shoot. Okay. Huh? Is that That was a huge hit. Yeah. Damn. Have you done this before? No. Family, come here. Are you filming that? Yeah. Oh my gosh. This is so weird. Oh my God. Cool. Okay, turning. It's literally. It's literally like there's no one in there. That's crazy. Yeah, I know. Nobody's here. Yeah. Хин Зувдаа эгчийг Tesla гэж ятгаад байж байна. Харин тий. Huh? Юм хөгжнөө гэж яа. Alrighty. Technology хөгжнөө гэж юм байна да. DJ болохоор өчигдөр хоёр өнгөөж унтсан. Өрвийсэн. Би бүр ус мусанд орно доо гэж бодож байсан. Сая зүгээр алхах гэж гараал тэгэл хэдүүлээ ийшээ явчихлаа шүү дээ. Сайхан. So see like all these parking spots? I could Одоо энэ ингээ Tesla яаж байгаа гэхээр Tesla-гийн нүдээр ийм харагдаж байгаа за юу. Тэгээд ийм зайтай явдаг машинаасаа иймэрхүү зайтай. Одоо энэ машинаас ингээ зайтай явж байгаа шүү дээ. Тэгээд GPS дээр хаягаа хийцэн, гэртээ очих хаягаа хийцэн. Тэнгүүт ингээд Брентон болохоор юу ч хийхгүй явж байгаа байхгүй. Зүгээр яг гараа нөгөө нэг энэ дээрээ байлгаад бас янз бүрийн болвол бас бэлэн байх хэрэгтэй учраас. Тэгээ одоо ингээд машин удаашрахаар дагаад удаашрна. It's like kind of turning. Тийм. Тэгээд ингээд энэ тэнд байгаа машинуудыг хараад байгаа тэнд машин байна, тэнд юм байна гээд. Дуулаад байна. Тэнд нэг хүүхэд дуулаад байна. Яасан гинэ минийхөө? Блик. А юу дуулаад байгаа? Аа, за. You should get the roundabout up here. That'll show the turning and stuff. Жижи маань одоо гэртээ харихдаа зүгээр машинаараа машин нөрөөж жолоодоод л явчих юм байна. Yeah. Амар. Just gotta be careful. Yeah. Гэхдээ аймар стрессгүй болгож байгаа. Ер нь аягүй их стрессийг it takes away a lot of stress. Сүнэж мүнэж машин дээр. Тэгээ гоё чилээ мэлээгээ гаргаад хөл мөлний уул захтмаад байвал сайхан хөл мөлөө наажаад. Йой. Аймар хэлнэ. Дүүгийн юу гэсэн өчигдөр. Ядарсан байсан. Өө, ядарсан байна гэж шөнө унтуулахгүй 2 цаг хүртэл юм ярьчихж байгаа байхгүй хоёулаа. Тэгээ гоё штэ. Тэгээд хоёулаа одоо бүр гоё зомби. Зогсоосон байхгүй тий. Бүр За боли боли одоо унтахгүй бол болохгүй гэ тий. Тэгээ унтсан байт юм аа. All through the town, all through the town. Аа, тэгээд дуулж байгаа миний хүүхэд нь. All through the town. Ингээд гэрлийг ингэж хардаг байгаа байхгүй юу? Улаан гэрэл. Тэгээ ингээд машинуудыг хараад. Жижи аймар жижиг харагдахгүй. Тэндээс. Turn green, here it goes. Аа, ингээд явж байгаа байхгүй. За одоо эргэж байгаа юм. Look at that. Oh man, perfect turn. Beautiful turn. Now we're gonna get on the highway. You're gonna get on the highway? Wee. Бүр цаашаа санаалаа бүр явах гай юм аа билсэн. Цаашаа санаалаа гэж юу гэж Нүд мүдээ бодоод чи яах гээд байгаа чи яа. Би одоо жижиг авч үлдмээр л ах юм. Дахиад нэг хоночих юм уу? Юу үгүй болох байсан юм ли. Дааж ажлынхаа компьютерийг авчираагүй. Чи албаар л авчираагүй юм байна л да. Аа тэр. За манай хүн аймар юу юм байна ер нь жижи. Хурдан түргэн хөдөлгөөнтэй юмыг зүгээр галс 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 галс. Шуурхай шуурхай. Аягүй шуурхай хамаг юмыг зүгээр маш хурдан хийдэг. Тийм зүгээр сая зүгээр галс хувцас ялаа нүр мүрээ галс янзалсан сууж байгаа байхгүй юу? Өглөө хурдан Нээрээ чамд харуулъя за юу. Би энэ хоёрыг одоо унтж байгаа хта зургийг авъя да гэсэн чинь ингэж шүмбицэн сууж ирсэн. Гаса. Сүнсэн вейнээр тий аймар гоё яриас I woke up like this гэсэн байж. Technically yeah. Хоёулаа нөгөө юу хийх вэ? Тэгээ. Бичлэгээ хийх үү? Бид хоёр нэг юу хийх гээд байна. Reels бичлэг. Би даанч жижиг яаж жоохон нөгөө барилддаг жижиг барьж шидчих гээд байгаа юм шиг харагдаад байгаа байхгүй. Чи тэр влогын дунд гэц гүзээ татаагүй байвал хасна за юу. Тэр хэсгүүдийг хамт ороо. Би нөгөө нэг эффект оруул. Ингээд ингээд яваад байгаа шүү дээ. Эффект оруулаарай гэсэн чи ингэдэг гин ингээ алхаа явахаар эффект нь орж гараад орж гараад. Тийм шүү дээ. Тэр чинь тийм шүү дээ. Юм perfect байна гэж байхгүй. Тэгэхээр яасан байх нь талхаан хас. Талхаан хасах нь харин тийм би бүр өстө талхахгүй л амьдарч чаддаггүй юм. Талхаан хасах. Өглөө ингээл аягүй гоё талхуул авокадо авокадо гэдэг таарсан би нөгөө талхтай амттай идмээр. What? Тэгээд аа. Жижи чи харин өстө сахар иддэггүй юм байна. Кофе авсан чинь сахаргүй кофе. За би өстө аймар л идлээ. Яг үнэнийг хэлэхэд бол би Надтай хамт байвал яг миний замаар нөгөө яана гэдэг билээ. Ямар юуны замаар ямар буруу будаа тайна. Чи баахан будаа технэ штэ. А буруу замаар будаа технэ штэ. Надтай хамт байвал болж байдаггүй юм дээ. Брентонтэй байвал бүр бүтэхгүй заа бид хоёр хоёулаа. Нийлээ. Брентон ахтайгаа би тэнтэй л. Окей, Брентон бид хоёр одоо хоёуландаа хамт зүгээр бүтэхгүй ингээд ядаж нэг нь нэг одоо болно хайраа гэдэггүй заяа бид хоёр ингээд нэг нэг нэгээ дэмжээл. Тийм л дээ хайраа идэл та гэд. За. Тийм байна. Би бол алаад байгаа. Өөрөө зүгээр камерны ард энэ. Behind the scenes. Юу хараад байгаа юм бэ? Коэн манай нөгөө найз аа. Cohen! Did you win? Oh my goodness! You. Хөдлөөд байгаа юм уу? Өөрөө ингэж ах юм. Наа камер ингэж өгнө шүү дээ. Хайшаа. Миний царай. Өөрөө хөдлөө. Би таныг ингээд хөдлөө гэхэд та өөрөө ингээд ах юм. Камер нь эндээ тэгэнгүүтээ хөл нь өөрөө ингээд наа гараа ингээ хөдөлгөө Амар хөдлөх гэдэг шүү дээ. Зүгээр. Одоо тархалтаа гараа. Ингээ харахаар ингээд камер нь эндээ өөрөө доороо ингээд Хаашаа би амар зүрхэндээ диско гэдэг чинь. Холоос бид эдийгээ зорж ирсэн. Ахил ном оролцолтой хөөрхөн жижигдээ анхны ном. Yeah. Сайн уу, хамгийн Баярлалаа. сайн. Ямар гоё юм бэ? Би ийм butterfly дэрвэхэндээс амар Харин тийм. Манай жижиг эндээ эрвээхэй шүү дээ. Би бас эндээ эрвээхэй хийх гээд одоо халуун болчлаа гадаа. Хийлээ гэж бодоод байгаа байхгүй юу? Гоё юм, баярлалаа. Би уг нь гурав дахь өдрөөс авчир гэсэн яг Монголд байгаа болохоор байсан. Гэтэ заван chance нь байвал би аваад ирнэ. Ирэнгүүт чи надад тэр авчирсан уу гэдээ асууж. Тийм, тэгээд авчир Клэр болон Сувдаагчтай тэр тэрнээс угаасаа. Харин тийм тэгээрэй заяа. Thank you. Жижигтэйгээ гоё танилцлаа. Би одоо амар хүсэн байгаа хэрэг өнөөдөр. Юу ч өнөрчихгүй санаа зоволтгүй. Гоё танилцлаа, дурсгалтай гоё өнгөрүүлээ. Ерөөсөө нөгөө нэг таньдаггүй юм шиг биш те. Уулзаад зүгээр хамаг маа яриад хоёулаа зүгээр хамаг юм амар гоё. Тийм, амар гоё халуун дотн угтаж авсан. Брент ахынхаа гэр бүлд баярлалаа. Тэгээ манайхыг бас халуун Mom, can you see if we can play with Benno again? Чи битгий баг алаад л та. Хажуунаас Беннэтэй тоглож болох уу гэж хажуунаас орж ирээд. Тэгээд хэдүүдээ дахиад удахгүй уулзъя те. Чадвал. Бид эдийг нүгэд оронд очихоор аялж ирээрэй гэж жижид би хэлээ л байгаа. тий. Тэгээд Чикагодос удахгүй ирж магадгүй гэсэн. Тэгэхээр хэдүүлээс уулзъя чадвал те. Тэгээд Судаагчийн channel дээр subscribe дараарай. Тэгээ өөр бас нэг гоё vlog явах юм бол миний channel руу бас ороод үзээрэй. Өөр зөндөө гоё гоё reel content, short videos, reel болон TikTok дээр оруулсан байгаа. Тэрийг сонирхоод үзээрэй. Тийм, манай жижиг угаасаа манай дагагч нар жижиг мэддэг байгаа дах оо. Гэхдээ манай жижигийн суваг руу ороод бүгдээрээ хөөрхөн амар хөгжилтэй бичлэгүүд хийдэг. Сонирхоод үзээрэй, манай хүн чинь амар Ойр баахан амттай идсэн байгаа. Тийм, амттай гоё мэдээл гоё гоё бичлэг хийдэг шүү дээ. Нэг юу манай нэг ах тэгээ зах гэж ээж чинь нөгөө нэг сайн дурын уран бүтээлч юм байна шүү дээ. Тэгээд өөрийнх нь нөгөө нэг юм яг ингээд өөрийнхөө юугаар л хийдэг сонирхлоороо ингээд те хамаагүй юманд баригддаггүй хийждэг гэдэг. За баяртай, ингээд дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Bye. Дандаа тэгээд чи амар гоё явчихдаг юм байл ингээд enjoy хийгээд явчихдаг юм байл шүү дээ. Auto pilot дээрээ тавьж байгаа л бүжиглээл наа. Гэхдээ чинь нөгөө тэр тоосыг арчих гээд байсан шүү дээ. Үрээгийн тоосыг Юуны? Аа. Ингээ гар машин чи арай хүүхэдтэй хүн жоохон ингээд байгаа юм аа. Oh, get the white one. They have the white one. Wait, white one is gonna be more. The white interior, you mean? Yeah. I think that's probably what we'll get. А наа чинь би нөгөө But yeah. But I worry about that. Yeah. Tesla гэхдээ хаалга айгүй чанга хаалгад байна. Тэ? Би одоо нөгөө нэг Харин чи ер нь машины хаалга хаадаггүй. гэдэг штэ. Тэгээ нөгөө би аяахан хааж харал хаагдахгүй байгаа байхгүй. Хаагдаагүй байна гэдэг. Yeah. I think you're like scared, trying to be fragile and I know, gentle with it, that's the but thing you have when to it's a actually nice close it. car, Yeah. тий. Oh. Тийм байна. That's so cool. За баярлалаа. Bye. Дараа уулзъя. Тэгээ нэг тиймэрчээ. Okay, bye. Thanks for Brenton. coming. It's still so tall. Drive safe. За за нэг нүдэ болгоомжтой яваарай. TJ, don't come say goodbye. Okay, GG hug.. Come here. Гадаа ёстой гоё байна. Aww. Аймар үзэсгэлэнтэй харагдаж штэ та хоёр. Харин бараг тийшээ бараг үе үгүй. Найзууд нагаад байсан. Тэр бол чамаас өндөр болох юм байна уу? Aww. За за. Үу. Унах гэж би ч бас хүчтэй юм аа. Alrighty. Батад сонсон юм байхгүй. Тэгээ чадвал очноо хурдан. За тэгээд. Well, it has a face on it now. Oh yeah. Oh wow. Very squishy. Bye. Aw. Bye. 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 Aw. За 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 манай хүн явлаа. When we wake, hear the birds and see the sun. Bye. Bye. Aw. За That was явчлаа. fun. Манай хөөрхөн ах явчлаа.